Монгол Улсын Их Хурлын дарга зандан чатар Монгол банкны ерөнхийлөгч Лавг Сүрэнтэй уулзаж эдийн засгийн нөхцөл байдал, инфляц, үнийн өсөлт, валютын нөөц зэрэг цаг үеийн асуудлаар санал солилцлоо. Өнгөрөх 6 дугаар сарын сүүлийн байдлаар инфляц 16.1%, Улаанбаатар хотод 16.9% хүрсэн байгаа талаар Монгол банк мэдгдсэн юм а. Дэлхийд нүрсэн эдийн засгийн хямрал үнийн өсөлт 50% дамжиж Монголд нөлөөлж байгаагаас гадна үндэснийх баяр наадмын өдрүүдэд дархан улс Сэлэнг аймгийн төмс хүнсний ногооны агуулгын нийлүүлэлт тасалдсантай холбоотой 1 кг төмс 2400-аас 4500 төгрөгт хүрсэн зэрэг төр зүрийн хямрал нь үнийн өсөлтөд бага зэргийн цочрол өгснийг Монгол банкнаас тэмдэглэлээ. Ирэх 8 дугаар сараас шинэ ургацын төмс хүнсний ногооны нийлүүлэлт сайжирч махны үн буурч байгаа зэрэг нь үнийн өсөлтийг сармагжуулж инфляц буурна гэсэн хүлээлттэй байгааг мэдгдсэн. Шатууны үнэ шууд өнгөрсөн оноос 60% өссөн байгаа гэдэгээр тэр нөлөө нь хамгийн том. За, өшөө нэг зүйл нь бол импорт юм баа. Импорт ч манай нэг хүнсний одоо 373 барааны бараг 203 импорт юм бараа болохоор тэргүүрээ дамжаад инфляцтай нэлээд маш том сүлийн дарамт ирж байгаа. Дэлхийн банк болон үндэсний статистикийн хороноос 920 оны ядуурлын судалгаанд хэрэглээний зардал 10% өсөхөд ядуурлын түвшин 34.4% хүрч 211 мянган хүн ядуурлалд өртөх бол энэ үзүүлэлт 20% хүрэхэд ядуурлын түвшин 42.1% хүрч 465 мянган хүн хоол хүнсний дутагдал ядуурлалд нэрвэгдэх эрсдэлтэй гэсэн тооцоол өгдөг. Эдийн засгийн өсөлт удаашширсан энэ цаг үед бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөөс шалтгаалж ядуурлын түвшин нэмэгдэх эрсдэл нүүрлэх төлөвтэй байгаа тул үнийн өсөлтийг хязгаарлах талаар бодлогын арга хэмжээг цаг алдалгүй авах шаардлагатай гэж Улсын Их Хурлын дарга онцллоо.